Ганаагийн сүгт тавтай морил. Атлантида мөнхөд үгүй болсон арал. Эртний Грекийн үеэс эхлээд энэ таамаг нь нууц зүйл сонирхогчдын анхаарлыг татсаар ирсэн юм. Энэ таамаг нь 2500 гаруй жилийн түүхтэй. Атлантидын тухай анх эртний Грекийн философч Платон бичиж, түн тулгуурлан орчин цагийн судлаачид тэрхүү живсэн арлын талаар ажиллаж байна. Атлантидын талаар Платон Крити тими химих бүтээлд өгүүлсэн байдаг юм. Тэдгээр бүтээлд Платоны үгдээдээс Крити эртний Грекийн мэрэгч Солон Египтийн нэгэн удгантай ярилцсан тухай дурдсан байна. Энэ яриа манай эрүүийн 6-р зуунд болж Атлантида хэмээх агуу их улс байгаад амьжигтээ сүрэлийн урагшгаар үгүй болсон тухай Египтийн ариун өгүүлэмжинд тулгуурлан нэгэн Египт хүн ирсэн ажээ. Тими бүтээл дурдахдаа танаа хэлээр бол Грекловын бөөгнөрлөг их 71 хоолын өмнө арал байсан ба Ааз Ливиг нэгтгсэн хэмжээтэй. Атлантида гэсэн нэртэй тэр арал дээр хаадын холбоо нойрхож, Ливиэс Египт хүртэл Перен хүртэлх Европыг эзлэн байгаад хожим нь их газар хөдлөлт уул усны үерээр далаад живэн үгүй болсон. Түүнээс хойш тэрхүү арлын байсан газрын далай тэнгисийн эсэх дагуу их лаг шаврын ертөнц бий болсноос далайн хөлгөнгөц өнөө хүртэл явдаггүй байна гэжээ. Мөн Крити хэмээх бүтээлд 9000 жилийн дараа Гракловын бөгнөрлийн нэг талд дээр дурдсан Лив Аазтай тэнц хэмжээтэй хожим нь газар хөдлөлтийн урагшгаар сунаж өнөөг хүртэл хөлгөнгөц явах боломжгүй болсон. Атлантида арлын хаадын хүмүүс нөгөө талд манай улс уу өнөөгийн Афины хооронд их дайм болсон байна гэсэн байна. Бүр эрт дээр үеэс Атлантида байсан эсэх талаар хүмүүс маргаантай явж иржээ. Атлантида оршин тогтнож байсан гэж Багаплини Сицилийн Диодор нар үзэж байхад Аристотель газар зүүж Страбон нар үгүйсгдэг байна. Энэ тухай маргаан өнөө хүртэл үргэлжилсээр Атлантидын асуудлаар гарсан нийтлэлийн тоо 5000-аас давж Атлантидын оршиж байсан байрлалын тамаглал 10 гаруй уулжээ. Энэ асуудлаар судлаач нэр зүүсэн ашиг хонж хайгчд олширч жинхэнэ шинжилх ухааны судалгаа шинжилгээ алдагдхад хүргэснэг эрдэмтэн Горисловский тэмдэглэж энэ нь эртний соёл иргэншлийн тухай нэн сонирхолтой судалгааны ажилд уршиг тэржимтгийг сануулсан байна. Атлантидын судлагч мэрэгжилтнүүд атлантуудын үүсэл нь хосгүй мэрэгэн гайхамшигтэ мэдрэмж бүхий сансрын гээчэд байсныг дэлхийн ард түмэнд сонордуулжээ. Платон Атлантидыг бүхэл бүтэн төв биш арал байсныг тэмдэглэсэн. Атлантидын соёл иргэншил сүүлийн 100 явын их бөгөөд эртний Египт, Хетуд, Микен, Инда, Месопотамийнхан төстэй ажээ. Атлантууд хаан удгантай, дан хийдэг, чадар зэвсгэлдэг, хилний бурхан шүтдэг, суваг байгуулан тариа тарж, далайн хөлөг бүтээж, зээс хар туглаг, хүрл алт мөнгө метал боловсруулдаг байж. Харин төмөр боловсруулдаг эсэх тухай Платон дурсаагүй өнгөрсөн байна. Атлантида манай эртний өмнөх 9000 онд оршин тогтнож, Египтчүүд энэ үйл явдлын тухай бичиж үлдээсэн, Грекчүүд гавья байгуулсан гэх таамаглал нь эргэлзээтэй мэдээж. Дод Египт соёлын мөр гарсан үе бол манай эртний өмнөх 5000 орчим жилийн өмнө, Грекэд грек хэлээр ярих хүмүүс манай эртний өмнөх 2000 жилийн дэртээ бий болсон гэж үздэг үлээ. Иймд атлантууд манай эртний өмнө 9600 онд тэр үед байхгүй байсан грекчүүдтэй байлдсан байж тарахгүй учраас Атлантидын оршин тогтнож байсан хугацааг Платон өгүүлсэнтэй харьцуулахад тэр хугацаа манай эртний өмнөх 2000 жилээс цааш байх боломжгүй юм. Платон өгүүлсэнчлэн Атлантид авраг том бөөгнөрөл буюу Гибралтарын хоолын чанд дах Атлантийн далайн дунд хавьд байхаар байна. Азор, Канар, Багамын арлууд живсэн их газрын үлдэгдэл гэж үздэг. 1898 онд Европ, Америкийг телеграф холбоогоор холбох шугам тавьж байх үед Азорын арлаас хойш 560 мильд Францын хөлгөнгөц далайн ёроолоос том чулуу гарсан нь судалгааны дүнгээр галтуулын шилэн төрлийн хайлмагийн тасархай байж. Уг нь ийм хайлмаг хуурай газар агарын даралт дор бүрэлдэх учиртай. Тэр хайлмагийг радио устөрөгчийн аргаар судалж үзэхэд манай эртний 13,000 орчим жилийн өмнөх домогт галтуулын дэлбэрэлтийг олохын тогтоогдчихэ. 1979 онд зөвлөлтийн эрдэм шинжилгээ судалгааны Москвагийн их сургууль хэмээх бус онгоц Ампер гэдэг усан доорх уулын хид хідэн гэрэл зургийг авсан байна. Тэдгээр зурагт ямар нэгэн хиймэл байгууламжийн үзэгдэл байгаа мэт байсан боловч түүний учрыг тайлаагүй, харин ч зурагт гарсан зүйл бол далайн ёроолын гүдгэр тугур гадаргуу байсан байж болох гэжээ. Америкийн нээсний дараа энэ их газар бол нөгөөх Атлантид байна гэж Фрэжис Бекон таамаглал дэвшүүлж байна.
1922 онд Шүлтэн Испани газар нутаг дахь Гвадалквивир голын сав газар орших эртний далаачдын Тартес хот бөгөөд тэр хот манай эртний өмнөх 500 жилийн тэртээ далаад живсэн ба чухам тэр бол Атлантид гэжээ. 1930 онд Герман Атлантид бол өнөө үеийн Түнисийн нутагт байсан ба одоогийн Сахарын цөл болсон гэсэн тамгал дэвшүүлсэн байна. Харин Франц эрдэмтэн Гидон Атлантидын домгийг Францын баруун хоо ширэг далаад живсэн үйл явдалтай холбон үзсэн байна. Энэ хамгэлэг 1927 онд Оросын газар зүйн нийгмилгийн гишүүн эрдэмтэн Кудрявцев хөгжүүлж Франц өмнө Английн хоорондын хойд тэнгисийн Келтийн хүзүвчийг Атлантидад холбоо үзсэн байна. Энэ хүзүвч нь гүнзгий бус эрэг хавна далайн живсэн их газрын шинжтэй төвдөн усанд орох ёрол Литл Сол хэмэх байршил нь Атлантидын нийслэл хот толгод дээр далай тэнгисээр хүрээлэгдсэн байжээ хэмээн тамгэлжээ. Кудрявцевийн тамгалаар Атлантид арал байгаагүй Европ төвийн хэсэг байсан байна. Эртний Египтийн хэлэнд газар арал гэж ялгагдах хэллэг байгаагүй гэж тэр үзжээ. Мөсөн хэрн дуусч далайн төвшин дээшилгэд тэр үеийн өндөр соёл иргэншилтэй Атлантид байрлаж байсан Европын баруун хэсэг усанд автсан байна. Далайн төвшин дээшилсээр Атлантид сүнсэн тухайд байнгын маргаантай явж ирсэн юм. Далайн төвшин хэд хэдэн мянган жилийн туршид янз бүрийн хурдтай дээшилсэн. Далайн төвшин дээшилж явсан гэдэг тамгал нь Платоны Атлантид нэг аймшигт өдрөөр нэг аймшигт шөн сүнсэн гэсэнтэй зөрчилдөж байдаг юм. Платон цаашиг үлэхтэй дараа нь аймшигт газар хөдлөлт болж дайн байлдааны газар шороотой холилдсон зам харж нэг өдөр нэг шөн Атлантид живэн алгуулсан гэсэн байна. Гэхдээ тэр сүрэл нь ганцхан өдөр шөн болоод өнгөрөх бололтой. 1988 онд Америкийн эрдэмтэн Хайнрихийн мөсөн ирний сүүлийн үед одоогийн Канадын нутгаас аварга мөсөн уул хойд Атлант хамгийн багаар ботод 6 удаа шилжсэн байна. Ийхүү олон сая куб метр мөс далайн төвшингөд дээшлүүлсэн нь мэдээж. Германы эрдэмтэн Юрген Шпанот 1953 онд Атлантид Балтийн тэнгист Гэлголанд даралын ойролцоо байсан 8 метрийн гүнд усан дор байрлах Штайнгрунд өндөрлөгт сүнсэн байгууламжийн үлдэгдэл байсан гэжээ. Америкийн эрдэмтэн Рэнд Влемат Атлантид бол Антарктид гэсэн тамгалал дэвшүүлж Платоны өгүүлсэн Атлантидаас бусад аралд очих хэлбэр далай тэнгисээр эмжигдсэн их газар харагдана. Харин нөгөө талд Гибралтарын хоолой байрлана гэснийг иш татсан байна. Флемат Атлантид Антарктидд байсан гэж тамглаад тентхийн байрлалын хооронд ижил төстэй болохыг харьцуулан өгүүлжээ. Гэхдээ эртний Египтийн газрын зурагт Атлантидыг Атлантийн далайд байгаагаар зурсныг Флемат алдаа гэсэн боловч Платон тэр байрлалд итгэдэг байжээ. Эртнээс нааш Антарктид 50 сая жилийн тэртигэс мөсөөр хучигдмал гэж үзэж байгаа юм. 1900 онд геологчид Антарктидийн мөсөнд ороос 2-3 сая жилийн настай мод илрүүлжээ. 1513 онд хөгжсөн алдарт Пири Рейсэн газрын зурагт Антарктидийг мөсхүүгээр дүрсэлсэн байдаг. 1531 онд хийгдсэн Орантия Финиягийн газрын зурагт Антарктидийг уултай устай гол мөрөнтөгөр харуулсан юм. Иймд хүн төрөлхтний дурсамжинд Антарктик мөсхүү байснаар төсөөлөгдөн үлдсэн ба харин Атлантид Антарктикт тохиолдсон агуу их сүрэл болж газрын туйлын бүс шилжин өөрчлөгдсөн байж болох талтай гэж үздэг байна. Өнөө үед арай илүү үндслэлтэй тамгалал бол Атлантид Эгийн тэнгистэх Санторин аралд байж болох ба тэндээс түүх археолог геофизикийн олдвор ихээхэн илэрсэн байдаг. 1780 онд Италийн эрдэмтэн Бортоли Атлантид газрын дунд тэнгисийн зүүн хэсэгт байсан гэдэг. 19-р зууны эцсээр Францын эрдэмтдийн Малталтын дунд Санторин арал анхаарал их татсан юм. Санторин аралын төв хэсэг олон жилийн өмнө усан живсэн ба үлдэгдэл нь өнөөгийн Тира, Тирасия, Аспрониси хэмээх 3 арал байдаг. Археологийн олдроос үзвэл энд нилээд соёл иргэншилтэй байсан харагддаг юм. Санторин арал дээр амьдэрсэд химжиг тооц харахтай шохоо олборлож барилга байгууламж барьсан хананда дүрс сэлсэн ул мөр байдаг. Хөдө аж ахуй хөгжсөн нэхмэл варын урлаг байсан байна. Санторин кретоминоийн соёл иргэншлийн төв байсан бололтой. Манай эртний өмнөх 1500 жилийн тэртээ соёл иргэншил цэцгэлж кретийн амьдрагчид метал боловсруулан арилжиж байсан байна. Крит бол Европын хамгийн анхны метал боловсруулах төв байсан гэж үздэг. Кретийн газар эзэмшилд Атлантидын газар эзэмшлийн талаар Платоны бичсэн 2 нийтлэл байдаг. Нийгэм соёлын амьдралын хөвдөж ижил төстэй зүйл олон байдаг байна. Кретоминоийн улсын нийслэл Кнос буюу Хомерын алдаршуулснаар авгаа их хот бичээ. Кретийн флот нь ирхэж өргөн худалдаа арилж олон удаагийн аян дан Крит улсыг хүчиргэжүүлж байжээ. Манай эртний өмнөх 1580-аас 1500 оны үед Афины хаан Кретийн хаан Миност ялагдж Афинчууд төлбөр төлөх болсон байна. Харин төдөлгүй Кретийн соёл иргэншил гинэт үгүй болжээ.
1972 онд эрдэмтэн Фигуи Платоны Атлантид эгийн тэнгисийн сав газар байсан ба геологийн сүрэглэр живсэн ба тэр арал нь Санторин байж болох ба түүний нэг хэсэг нь далайд живж нэг хэсэг нь галтуулын зузаан хайлмагаар хужигдсан гэж үзжээ. 1909 оны 1-р сарын 29-нд Лондонгийн Таймс сонинд нийтлэл гаргаж Атлантидын тухай Платоны өгүүлэмж нь Грето Миноийн соёл иргэншлийн мөглийн тухай уран сайхан уран зохиол философийн туужим гэж үзжээ. Цаашдын малтлах судалгааны ажил бол манайрны өмнөх 1520 онд Санторинд галтуулын дэлбэрэлт болж арлын төв хэсэг усан живэд дэлбэрэлт бүх газрын дунд тэнгист аимшигт зүрэл авчирсан байна. Хамгийн их зүрэл Миноийн улсад тохиолдож хөдөөж хуйг газар тариалан галтуулын үнс норманд хутгалдаж аврах их давлгаа хот суурингуудыг далайд чивүүлжээ. Солоны Египтийн удгантай ярилцсан Атлантид 9000 жилийн тэртээ мөхөх тухайд хэрхэхвэ. Хэрв их сүрэл манай эрийн өмнөх 1500 жилийн тэртээ болсон бол Атлантидийн мөхөл 9000 биш 900 жилийн өмнө болсон байж таарах. Ийм алдаана судлаачдын үзэж байгаагаар Египт Грекд хэрэглэгдэж байсан цаг тоо тодорхойлох систем ялгаатай холбоотой ажээ. Ингээд нөгөө Атлантидийн нууц тайлагдсан уу гэвэл хэн ч хариулж чадахгүй. Гэхдээ Грето Миноийн таамаглал Платоны өгүүлсэнийг бүгэлдэн тайлсан боловч асуулт үлдсэн хിവэр. Тэдгэрийн хамт таавар таамаглал хамттай байсаар л байна. Та Ганаагийн сувгийн контентыг үзлээ. Лайк, шер, сабскрайб хийгээ битгий мартаарай. Чанартай дууралт, чанартай бичлэгийг зөвхөн Ганаагийн сувгаас.